За баярлалаа. Энэ сэргээх эрчим хүч гэдэг бол Монгол улсын эрчим хүчний салбартаас маш хэрэгтэй. Гэхдээ энэ нөөцийн одоо хоригдлуулах батареатай байж хэрэгтэй. Ийм батареатай болох одоо хөрөнгө мөнгийг анх удаа Монголын улсын засгийн газар одоо гадны зээл тусламжаар одоо шийдэж ийн гэсэн үг. Энэ өмнө нь бол одоо батареагүй мөртлөө баахан нарны эрчим хүчний одоо зөвшөөрөл тусгай зөвшөөрөл өгцөө. Тэрнээс ер нь хэдэн одоо Монгол улсын хүчин чадлаас хэрэгсэний хүчин чадлаас хэд дахин илүү өгсөн гэж сонсогдож байсан. Тийм батареагүй одоо нарны эрчим хүчний одоо дэлгэц гэсэн үг шүүд. Зөвхөн мөнгө олох зорилгоор энийг бол хэтэрхий замраагүй өгсөн бол дэндүү улс орноо бодоогүй тухайн үеийн сайд нар хүний хөө хандсныг харуулж байгаамаа. Энэ ямар хүчин чадалтай хэд дахин илүү хүчин чадал өгөх юм тийм дэлгэц нарны дэлгэцийн зөвшөөрөл өгсөн юм бэ? Тэрнээс хэдэн хувь нь одоо ашиглалтанд ороод байгаа юм бэ? Ер нь тэгээд ингэж замраагүй өгсөн улс орноо бодохгүй өгсөн тусгай зөвшөөрлийг янз бүрийн байдлаар өгсөн хүмүүс ер нь хариуцлага юм тооцох ёстой биш үү? Энд дээр хариулаач. За, ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Хүрл Баатар сангийн сайд, Батхүү хөдөлгөөний санхүүжилтийн газрын дарга, Эрдэнэ Туяа зээл сумчин болон сэтгэлцийн дарга. За, эрчим хүчний яамнаас Даваасүүн сайд. Сэрмэлэн Даваасүүн сайд. За, ГЭНХ тавийн бодлого төлөлтийн газрын дарга, Бавуударж сэргээх тэр эрчим хүчний хэлцээний дарга. За, Даваасүүн сайд альтын хүмүүс байна. За, ажлын хэсгээс инх тавийн ажлын хэсэг инх тавийн 83 дугаар дууструулагч микрофон голын ширээ. За, болор чулуун гишүүний асуултанд хариулъя. Юу сэргийг эрчим хүчний 1700 гаруй мегаваттын тусгай зөвшөөрөл олгосон байдаг. Эндээс нарны станцад 575 мегаватт, одоогоор бол нэг 60 мегаваттын суурилсан чадалтай нарны цахилгаан станц ажиллаж байна. Дээрээс нь одоо нэг 50 гэдэг мегаваттын 3 нийлбэл чадлын 50 гэдэг мегаваттын 3 төсөл бол ойрын үед ашиглалтанд орно. За, бусдын төслүүдийн бол хэрэгжих байдал нь шалгалт хийгээд одоо цуцлах энэ процесс бол явагдаж байна. За, эрчим хүчний сайдын зөвлөлийн хурлаас бол төслүүдийг бас нарны станц чадлын ковид бол 20 мегаватт хүртэл цахилгаан 20% байх тийм шийдвэр гараад бас явж байгаа. За, Чингис хаан тэгвэл Даваасүүн сайд асуулт. За, баярлалаа та бүхэнд. Энэ өдрийн төргий. Энэ сэргийлт хүчин эрчим хүчний их үйлсрүүдийн тусгай зөвшөөрөл олголт бол одоо Монгол улсын байгаа эрчим хүчний хэрэглээнээс бүр давчихсан. Манай эрчим хүчний хэрэглээ бол одоо нэг 1200 мегаватт байдаг. А гэтэл тэрнээс давцсан 1500 мегаваттын одоо хүчин чадал өхий зөвшөөрөл олгосон байгаа юм. За, энэ бол ер нь одоо байж болохгүй хэмжээтэй. Дэлхийн улс орнуудын жишгийг харахад бол нэг одоогор сэргийлт хүчний хэмжээ нийт үйлдвэрлэлдээ нэг 20-30% тал байгаа юм. Гэтэл өнөөдөр бид нар бол нар салхи нийлээд 210 мегаватт буюу 20% дээр хүрсэн байгаа. Тэгээ яагаад одоо яг ийм байж болохгүй хэмжээний тусгай зөвшөөрөл олгосныг бол одоо бид мэдэхгүй. Ийм л юм бол хийгдсэн байлээ. Тийм учраас бид нар бол хязгаарлалт тавьж ирсэн. Ялангуяа наран дээр. Нар жаргахаар үсч байгаа тэр дутагдлыг бол хаах их усэр манад байдаггүй. Оросын холбооны улсаас авж байгаа импортын хэмжээ нэмэгдэх. Тэр нарны станц нар жаргангуй зогсож байгаа хэмжээгээр бид нар Оросоос авах ийм нөхцөл байдал үүсдэг. За, энэ батарей хоримтлоор бол маш чухлаа. Энэ батарей хоримтлоор бий болсноор бол сэргээх тэгчин хүчийг ашиглах боломж маа нэмэгдэнэ. Нар жаргангууд батарейнаас авдаг бол чинь сэргээх тэгчин хүчний их үйлсрүүд дээр батарейгээ цэнгэлдэг бол чинь мөн энэ батарей их үйлсүр бол 100 мегаваттын хүчин чадалтай. Манай орон өглөөний оргил ачааллын үед системийн зохицуулалт хийх боломжийг нэмэгдүүлж өгч байгаа.
Өнөөдөр бол бид зөвхөн Оросын холбооны улсын эрчим хүчний системтэй уялдаж зохицуултаа хийдэг. Энэ батарей хөрөмтлөөр бий болсноор бол бид нэр маш том дэвшлиг авчирнаа. Цаашдаа Монголын эрчим хүчний систем өөрийгөө бий даасан зохицуулт өгөх систем болоход энэ батарей хөрөмтлөрийн станд маш чухал ийм станд гэдгийг одоо би хэлэх байна. Тэгэхээр энэ станд ашиглалтанд орсноор бол товчилж хэлэх юм бол 200 шийдэгдэн. Сэргээх эрчим хүчний хүсэл ашиглах боломж нэмэгдэн хоёр Монголын эрчим хүчний систем өөрийгөө зохицуулдаг бий даасан ийм систем болж өгч нөхцөл бүрдэнэ. Их засаг танхимаас шатар болын ардноос эдгэв шүү. За, би даваа сүрэн сайдаас